сурхаж альт нүрэгтэнтэ. Миний хаамаа дооч миний хаарт бүгд нүрэглэнтэ. Миний урдаа суудсах юм бол таанар бүгд. Сайн хүн байна гадна бус сэтгэл зүхэнтэ. Сайн зүйлийн төлөөгүй буруу замаар байсан чамаагүй. Хип хоп шаллаа гэд хаарт амиг татахгүй. Бүгд луудлаа шатаг байж миний рил гин. Мөнгнөөс олж мөрөд төлөө өргсөх хүмүүс олон би. Зорилготой үнэн ч байж өөрөө өргөө яалан дил. Лалрын нийгэм цаас юм бол балан чи. Бихэн дуусан ч байсан хамаагүй зөв зөвлөгийг саараа чи. Гэчнүү тайлбар хийх боломж олохгүй л дээ. Харснаараа л итгэн ард нь юу байгааг бид нар бодос сэтгэхгүй. Хөргөн охны араасгүй тэр чин тооч байгаадгүй. Гэхдээ сохор чамаг хараагүй. Асуудлуудаа бодох болон толгоо өвдөж үргэж дээлдрэн. Ард асуудах шаарсан нөхөртөө таарсан цагны нүргэлж ээлдэг. Арын танг дүүхү зэрэг шаалган. Эн дохгүй гэрх болоч бүгд үнтэй баал. Үгснэч сатан би бол зүгээр Монгол улсын иргэн. Хийлэх юм а хийлэх үйдэ хаанч байсан хэлнэ. Хараал ицэн нэгэм хүртэл хар бараа насуудлаар дүүрэн. Асуудлаар дүүрэн. Эн байдлаараа байгаа байвал юу би удахгүй сүрэн. Амнаас гарах үгс мэн тархиж бодлоос түүгэн. Айвал дайсч дүүмэн чи өөрөө юм шүү хүмэн. Үргэлж өрөөр шан өөр нэг онч гэдгүй галын касан. Хүртүү биста кути бүгдийн царцаан амаа татсан ч би харцаараа л үгүүлэн. Амаа нэвэл чамаа гэндруулсан эсвэл үхүүлэн. Хүхдүүд ихэлсэн зүйлээ яагаад төгс сүхдэггүй. Харин бид болж ихэн төгс сэтгэхүү. Хачин биста нар шиг хүний араас бүгс сухдаггүй. Хүхдүүд ихэлсэн зүйлээ яагаад төгс сүхдэггүй. Харин бид болж ихэн төгс сэтгэхүү. Хачин биста нар шиг хүний араас бүгс сухдаггүй. Бүгс сухдаггүй. Яг л азар 14 оны алтан базар. Хүүхдүүд тэнцэг яг шаац надаар орсол дивсэн лац шиг. Хүссэн зүйлээ хийж л байж сая сэтгэл хаанаа. Тихэр хэрэгтэй үйдэл зөвхөн хурд хийн. Бүдүү байднар тэлхэд гүйчл байж л туртын. Оргилтон харсан ч хамаа би хүнээрээ. Тэр болтол хамаа мэжин үнэн чэр зүтгэнэ. Бүгшин залуу хамаагүй мэн чи бүгдийн хүндлэн. Амьдрал Лукас хоёр талтай юм бүхэн суул талтай. Чи өнгөрч болсаг гэхдээ бусдыг дагаж бүү талтай. Өөрийн гэсэн замаа гарах бол харин бахархалтай.